Яг төрсөн газар одоо хаана вэ? Миний төрсөн газар бол одоо Шинжаан портал гэж хэлдэг. Портал төрсөн. Аа, портал төрсөн. Аа, Өвөр Монголчууд бол юу гэдэг хэрэг баасан бол яг Өвөр Монгол хүн биш ээ. Шинжаан төрсөн хүн шүү дээ. Тэгээд юм сонсож байсан. Тэгж ярддаг харин. Тэнд Монголчууд олно уу? Торгуудууд байх уу? Тэнд торгууд, ойлд. Ойлд. Аа, цахар. Цахар. Аа, одоо хошууд. Миний одоо аав бол цахар болдог. Бид нэг одоо Өвөр Монголоос тэр газар очоод 250 жил болж. Захруудын нүүдэлчин лагсрынга хаанаас хаагур явж исэн нүүдэл юм бэ? Сахар наймын ошууны намтар бол их эрэлхэг намтартай улсууд. Ерөөсөн эртнээсээ нааш тэмцэгч байсан ард хүмүүс бол захарчууд байдаг. Домог түүхийг жишээ нь бид нэг түмэн ишгтэнг судлаад явж хах захар цэргүүд их байсан гэж. Байгаад бол нэг байлдаа нуурлагдах чадвартай. Комбо гэдэг тийм ла. Ийм автан байдаг. Энэ хэн бол одоо манай Чахар Монголын түүхийг бол их судалсан. Манай Чахар Монголын түүхийг нэг сайхан танилцуулаад ийг мэдүүлэхийг хүсэж байна. Та нар яриад байхгүй юу? 1390 жил Чахар Монгол болно. Өгөөтэй хаана гараас Тулуу хаана хөвгтийн гарт өнгөрнө. Тэгтээ 8 утх болд юм. А Тулуу хаана аюугын мөнхөг дахад киттер давраад орлоо чахрууд. Тулуу хаана хордож гүн илүүхөг дахад чахраас 50 тэмэнхэм энэ мусульман улсмутты яваад ороод ил хаан тулсыг байгууллаа. А түүнээс ороо Тулуу хаана гурдж гүн хөвлөг дахад юнг улсыг байгууллаа. 1634 жил Мэн улс болоод Алтай улстай дайлцсан удаа хугацааны дайны эцэстээ Лэгдэ хаан өксөөс ороод Чахар хүн бохно одоо хаанго боллоо. Лэгдэ хаана хоёр хатан зөвлөөд Чахарыг бохно одоо бүүж өгье. Одоо бүүж өгөхгүй бохно Чахар хүн барагддаг боллоо. Тэр бүүж өгсөн Чахаруудыг Алтын улсын их халуунаар хүлээж аваад хоёр бүдүүн дайсна амандар энэ 8 хошуу чахрыг байрлуулсан. Нэг гол дайсна бохно зүүн гараа. Хоёр дэх бохно Өмийн Шинжаана Яркан хоттар Яркан хаан тусгддаг улс байла. Одоо тэрээр чахрын заяагаар энэгээр энэ хоёр хүчрхэн улс орж ирсэн гоо. Галдан бошхтой 10 тэмн цэрэг дахулж одоо Яркан хаан тусыг цохоод умгаагаад энэ нэг дайсан одоо нэг дайснаа гоо хийсэн. Энд одоо манжумуд их баярлсан болж байна. Нэг дайснаа цохоо гоо хийсэн дээ. Түүнээс ор одоо зүүн гарыг цохч авдаг хэрэгдэр ирлээ. Чахрыг улам наарын шилжүүлээд бархал давчилсан. Ээлдийн даваа чааныг цохоод унгаалаа. Түүнээс ороо ээлдийн амар санаа хааныг цохоод унгаалаа. Энэ цагт Шинжаанда чахрууд ирж явахнаа иржээсэн. Ирээ 3 жил суугаа дахиа эргээ явж удна. Тэргээ ухнаа дахиад цэрэг ирээд ийгээ суужээсэн. Энэ одоо тэр цагийн Чин улсын эдийн засагт бохно одоо гаруй хохрон их гэнд болсон. Тэгээд одоо энэ чахраас Хоёр анги чахрыг бохно. Эм бортлон шилжүүлсэн болж байна. Тэгээ тэнд очоод хилийн хамгаалаад одоо хэдэн дан хийгээ тэнд тулаан хийгээд Орсын тэр хилийн царгуудыг баахан айлгаад тэдээс хойно мэдж авч гэнэ. Өвөр Монголд байдаг чахрын 8 хошуугаас ирсэн царгууд байна. Тэр болоодгоо соёлын хувьсгал эхэлчихсэн байх уу? Соёлын хувьсгалын үед тэр завсарчсан уу гэж чинь? Завсарчсан уу? Тасарчсан. Одоо бүр Эврэм Биэрэн Би яагаад нутгтай харддаг юм одоо харахын аргагүй. Намаа болоод манай нутгын сурна барина аюул. Сурна барина одоо энэ хэн явуулсан хөөгдөх вэ бас элтүн зүйлийн намаа одоо багцаа барьж амна ийгнэ тагнаад бас багцаа айлгсан байхгүй зэрэг. Тэр соёлын хувьсгалч бол зайлшгүй тэр нийгэмдээ шаардлагатай л байсан байх л да. Хувьсгалаас хэрэгтэй ч юм үлдсэл байх хэрэггүй ч юм нэлээл байдаг л байх. Одоо монголчууд дотор байх ёо соёлтой эрдэмтэй чидэлтэй
Монгол сэтгэлтэй ийм хүмсэл одоо тэр соёлын хөвсгөл бараада бүр цогч онгоосон байх ажиллаас. Тийм ч. Зэрэгтэй хад одоо ингээд цэргийн эрдэм, онол эрдэм зан шүү дээ дундад дурлалын зэрэг. Тэгэхтэн Чингисийн байлдан дагуулын тухай, Чингисийн байлд хурлын тухай заах уу? Ярих уу? Тэрийг одоо бүр өмнөө бүр ярьдгүй. Аа. Одооноос хэлтэн. Түү хийх юм бол ийгэд судлаа ийг сар одоо соёлын хөвсгөл дээр бол чамаа барьдаг байх. Одоо л Чингисийг ярьж байна. Одоо ярьж байна. Одоо Чингисийн бол манайд үуч шүү. Чингис арай манай дундад улсын хүн гэх нь холгүй. Монголчууд бол Умард хан улсын жоо үндэснээс үүссэн ч гэх шиг. Энэ мэтлэнгээр бол эхэлд уулантай ярих боллоо. Гэхдээ бол тэр үед ярьдаггүй л байж л та тэгээд.